Нутгийн өөрөө удирдах байгууллагын 25 жил аймгийн ардын депутатуудын хурал, түүнийг гүйцэтгэх захиргаа аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын хамгийн газрын 75 жилийн баярын хүрээнд Баянгар аймгийн түүхэн гэрэл зураг, архивын баримт уран бүтээлчдийн бүтээлээс бүрдсэн үзэсгэлэнг аймгийн хөгжимдрын театрт гаргалаа. Үзэсгэлэнгийн онцлог уран бүтээл нь Баянгар аймгийн ахмад сэтгүүлч зураач Хойгоогийн уран ухаанаа шингээсэн уран зургууд байлаа. Тэрээр тус үзэсгэлэнд нийт 70 гаруй уран бүтээлтэй оролцож үзэгч түмнийг хүртэл болголоо. За энэ үзэсгэлэнгээ би нутгийн өөрөө удирдахсны 25 жилийн гол зориулж энэ үзэсгэлэн гаргасан юм аа. Миний үзэсгэлэнгийн гол зорилго бол энэ Баянгар маань ер нь байгалийн гайхамшигар дүүрээ орно юм л да. Тэгээ бусад аймагуд бол байгалийн дандаа 9 гайхамшгууд гэж одоо гайхамшгуудаа бичиж гаргасан байдгийг. Манай Баянгар бол 9 байтугай энэ 3-өөс нь 27 одоо гайхамшигтай юм сайхан нуттай газар. Тэнгээл одоо би их бахархаж, ард түмнэрээ бахархуулж, залуу хойш үедээ одоо тэдний өсөд төрсний сайхан нутгаараа бахархаж явах энэ үзэл санааг л одоо шингээгч багч гисэн одоо хүн тусны мөр болох юмсан гэж бодож л энэ одоо орон зургийн үзэсгэлэнгээ гаргаж байгаа юм аа. Хамгийн гол зүйлүүд маань гол уул ус л да. Уул ус гэдэг нүгэж явцдаг, байнга л байж идэг, ижи аав юм одоо дуун шингэсэн, мөрн үлдсэн нутгийн одоо тэр сайхан мал аж ахуй өөр удамдаа шингэж ийсэн гайхамшигтай юм шиг уул ус байдаг шүү дээ. Уул ус байдаг. Ямар сайдаа би бол нэг шагаа шиг одоо хэдэн адуугаа магтаж болсон юм шиг шагаа шиг хэдэн сайхан уул усан чанд дуултаа дуулж үлдээе гэсэн ийм ураагаар усын зураг бүтээлийн одоо нэлээд хийж ийсэн. Олон ч одоо би олон бүтээл хийсэн зүгээр. Энд бол яг нэг 50 70 ч одоо бүтээл зураг тавьж байгаа юм да тийм. Би бас фото зураг нэлээд авсан. Харамгаас 60 хэдэн оноос хойш фото зураг авсан. Фото зураг надад их байна. Гэхдээ би сөөхөн судлуур зураг авсан би оруулсан тийм. Мөн тэрээр тус үзэсгэлэнт байгалийн үзэсгэлэнт нутгаараа бахархах, залуу уран бүтээлчтэй уран бүтээлээс танилцуулах, сурталчлах, хонгор нутгийнхаа байгалийн үзэсгэлэнт газар уул усаараа бахархах зорилготойгоор олон сайхан бүтээлүүдэд дийлгэн тавьсан байлаа. Баянгар аймгийн ахмад сэтгүүлч зураач Хойгоо нь мэргэжлийнхэн дагуу сонин сэтгүүлийн ажлыг гүйцэтгэхийн зэрэгцээ хар багаасаа харандаа бодгаар морь-мал зурж эхэлсэн ажлаа орхилгүй өдөш ойроо заавал гарвал зураг зурж, лооцон бичиж, ханын сонин гаргаж хөрөг зурдаг байжээ. Тиймээс сүүлийн 20 гаруй жилд задан даван досон бодгаар ажиллаж эхэлсэн байна. Ахмад сэтгүүлч зураач Хойгоо нь аймгийнхаа мэргэжлийн цөөн сэтгүүлчдийн нэг бөгөөд уран зураг сонирхогч юм, сонирхогчорч барахгүй аймаг сум орон нутагта 3-4 удаа уран зургийн үзэсгэлэнгээ гаргасан сэтгүүлч юм аа. Манай одоо авьяаслаг зураач, ахмад уран бүтээлч, сэтгүүлч, Хойгоогийн үзэсгэлэнүүдээр нэгдэж байгаад бид нэр одоо их баяртай байна. Манай аймгийн одоо зураач урчуудын холбооны тэргүүний хувьд энэ хүний уран бүтээлийг одоо их хөхүүлэн дэмжиж их нүд баясаж сэтгэл хөөрч ингэж энэ үзэсгэлэнгийг үзэж байна. Энэ бол одоо их хөдөлмөрч хүм юм байгаа юм. Одоо тэгээд энэ залуу уран бүтээлчдэд их үлгэр дуурайл болохоор ийм ажил ийм үйлс болж байна. Тэгээд манай залуу зураачид Хойгоогоогоос одоо дуршлаг авч энэ сайхан үзэсгэлэнгүүдээ жил дараалан ингээд ээлж дараатай гаргаж ивэл одоо их олныг хүртэл болох нь их зүгээр юм аа гэж ингэж харж илаа. Тэгээд энэ 60 гаруй уран зураг одоо ийм сан хөмрөгтэй ийм гоё их том хэмжээний үзэсгэлэн. Энэ бол одоо их том зааланд их гоё гаргуул том хэмжээний их гоё үзэсгэлэн байна. Тэгээд Хойгоогоодоо цаашдынх нь уран бүтээлд улам их амжилт өгсөе. Цагдаагийн ерхий газрын даргын 2017 оны 10 дугаар сарын 26-ны өдрийн 96 дугаар тушаалаар зэвсэг 2017 нэгц арга хэмжээ улсын хэмжээнд явагдаж эхэлсэнтэй холбогдуулан галт зэвсгийн тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-ийн 1-р хэсэг зааснаар тус газраас иргэн хуулийн этгээдийн өмчлөлд байгаа галт зэвсгийн тоолгыг 2017 оны 12 дугаар сарын 23 өдрийн хүртэл хугацаанд явуулах юм. Улсын хэмжээнд зэвсэг 2017 нэгц арга хэмжээ 2017 оны 10 сарын 23-ны өдрөөс 2017 оны 12 сарын 7-ны өдөр хүртэл хугацаанд зохион байгуулагдаж байна. За энэхүү арга хэмжээний хүрээнд Баянгар аймаг цагдаагийн газраас одоо галзсан зэвсэг 2017 нэгц арга хэмжээний салбар төлөвлөгөөг гаргаад одоо өдөрдөнч төлөвлөгөөг батлуулаад бүх одоо сумдын хэсгийн төлөвлөгөө цагдаа нар зам баг хариуцсан хэсгийн байцааг цагдаа нартаа одоо хөрвүүлээд ажиллаж байна. За ер нь бол галт зэвсгийн тухай хуулинд заасны дагуу иргэн хуулийн этгээд маань одоо ондоо багтаж буюу одоо энэ зэвсэг 2017 оны 17 нэгц арга хэмжээний хүрээнд галт зэвсгээ одоо өөрийн биеэр за галт зэвсгийн гэрчилгээний хамт авчирч одоо бүртгүүл тооллоход одоо хамрагдах үүрэгтэй байгаа. Ер нь бол галт зэвсгийн тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-ийн 1-т одоо энэхүү одоо иргэн хуулийн этгээд маань одоо жил бүр одоо цагдаагийн байгууллагад ирж галт зэвсгээ бүртгүүлэх юм үүрэгтэй байгаа.
Ийм тухайн хугацаанд галт зэвсгээ тоолох хамруулаагүй тохиолдолд галт зэвсгийн тухай хууль зөрчсөн иргэн хуулийн этгээдэд эрүүгийн болон зөрчлийн тухай хуулийн дагуу арга хэмжээ тооцохыг цагдаагийн газраас мэдэгдэж байна. Энэ жил бүрийн тооллоготой холбогдуулан галт зэвсгийн албан татврын тухай хууль гэж байгаа. Энэ хуулийн дагуу бол татврын хэлцэд жил бүр одоо холбогдох одоо татврыг төлсөн байх шаардлагатай байгаамаа. Тэгээ ер нь бол татврын хэлцэтэйгээ хамтарч одоо зэвсэг 2017 нэг цар хэмжээний өрөөнд одоо хамтарч ажиллаж байна. Ер нь бол улсын хэмжээнд 2016 онд манай Баян-Хонгор аймгийн хэмжээнд 1945 галт зэвсэг бүртгэгдсэн байгаа. Энэ одоо 1945 галт зэвсгээ бүртгэж тоолоход хамруулан дээрээс нь одоо галт зэвсгээ одоо гэрчлэгээжүүлж амжаагүй байгаа. Өнгөрсөн онд одоо бүртгэл тоолоход хамрагдаж одоо амжаагүй байгаа иргэдээ бол энэ одоо зэвсэг 2017 нэг цар хэмжээнийхээ өрөөнд бол бүртгэнэ, тоолоход хамруулнаа. За ер нь бол иргэн хуулийн этгээд маань одоо галт зэвсгийн тухай хуулийн засны дагуу одоо энэ зэвсэг 2017 нэг цар хэмжээний бүртгэл тоолоход хамрагдаж чадахгүй одоо хамрагдаагүй тохиолдолд одоо тухайн иргэн хуулийн этгээдэр бол зөрчлийн тухай хуулийн засны дагуу зөрчлийн тухай хуулийн 5-6 засны дагуу иргэнийг одоо 41-тэй тэмцэх хэмжээний төгрөгөөр за хуулийн этгээдийг 400 одоо 1-тэй тэмцэх хэмжээний төгрөгөөр одоо торгууллын арга хэмжээ авахар хөөцлөгдсөн байгаа. Ер нь бол анхаарах асуудал гэх юм бол иргэд маань энэ арга хэмжээний хүрээнд заавал одоо хуульд заасны дагуу галт зэвсгээ авчирч бүртгүүлэх үүрэгтэй. Энэ үүргээ иргэд маань биелүүлээрээ. Ер нь бол Баян-Хонгор сумын хэмжээнд за мөн манай босод одоо 19 сумдад бол бүгдэн дээр нь одоо галт зэвсэг бүртгэлтэй байдаг. Хамгийн ихнийх юм бол одоо 3 булаг хангаан сумдуудад бол манай галт зэвсэг эзэмшигт иргэд нэлээд олон байдаг юм аа. Тэгэхээр иргэд маань энэ үүргээ биелүүлж цагдаагийн байгууллага дээр ирж ирсэн. Галт зэвсгээ бүртгэл тоолоход хамруулна уу гэж бас уриалж одоо хэлмээр байна. Мөн Баян-Хонгор аймгийн цагдаагийн газраас илрүүлэлт оргодол 2017 нэг цар хэмжээний хүрээнд бусдын эд хөрөнгийг хулгайлсан малын хулгай, автомашины хулгай зэрэг олон хууль зөрчсөн хэрэгүүдийг илрүүлэн ажиллаж байна. Тухайлбал 11 удаагийн давтан үйлдэлээр бусдын орон байранд нэвтэрч эд зүйл хулгайлсан этгээдийг олж тогтоон алдагдсан эд зүйлсийг нь эзэмшигчид нь хүлээлгэн өгч хуулийн хүрээнд холбогдох шалгалтыг явуулж байна. Ийм дэргэд та бүхэн гэрээ эзэнгүй орхихдоо хурц айлдаа захиж хаалга цонхны бэхэлгээ цоожийг сайжруулахыг тус цагдаагийн газраас анхааруулж байна. 2017 оны 10 дугаар сараас эхлэн Баян-Хонгор сумын нутаг дэвсгэрт 11 удаагийн үйлдэлээр бусдын орон байранд хууль бусаар нэвтэрч удаа дараа иргэдэд их хэмжээний хурал учруулсан гэмт этгээдийг олж тогтоон холбогдох шалгалтыг явуулж байна. За иргэдэд анхааруулж хэлэхэд гэрээ эзэнгүй орхихдоо бусдад захиж үлдээх хурц айлдаа захих мөн хаалга цоожныхоо бэхэлгээг сайжруулах зэрэг өөрсдөөсөө шилтгаалах зүйлүүдийг бас хийхийг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Олон нийтэд түшгэлсэн бага насны хүүхдийн хооллолтын зөвлөмж, бичил тижээлийн хангалт сургалтыг аймгийн эрүүл мэндийн газрын нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн төслийн сургагч багш нар 2 өдрийн турш зохион байгууллаа. Сургалтаар нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн төслийн танилцуулга, ялхас бага насны хүүхдийн хооллолт яагаад чухал вэ? Эхийн сүүгээр хооллолтын ач холбогдол, эхийн сүүгээр хооллоогүй улмаас үүсэх хор хохирол, нэмэгдэл хоолны талаар олон найрлах бичил тижээлийн бэлтгэмлийн ач холбогдол, насны онцлог тохирсон нэмэгдэл хоол, гэр бүл төлөвлөлт, орон нутагт эрүүл мэндийн байгууллагын дэмжин ажиллах, ажлын төлөвлөгөө сэдвүүдийн хүрээнд тухайн асуудал хариуцсан мэргэжилтнүүд мэдлэг олголоо. За нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн санхүүжилттэйгээр Баян-Хонгор аймагт 2017-аас 2021 он хугацаанд бол хүүхдийн 9 мэнд амжирах хөгжил гэсэн хөтөлбөр хэрэгжихээр байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд ялхас бага насны хүүхдийн хоолтын зөвлөмж сэдвт нөлөөлийн сургалт бол өнөөдөр болж байна. Энэхүү сургалтанд аймгийн засаг дарганы хамгаалалт газрын нийгмийн бодлогын хэлтсийн дарга, тэгээ мөн холбогдох мэргэжилтэнгүүд, Баян-Хонгор сумын засаг дарга, мэргэжилтэнгүүд тэгээд эрүүл мэндийн газрын удирдлагууд тэгээ сумдын засаг дарга, сумдын нийгмийн бодлогын ажилтан гээд 50 хүндийн нөлөөлийн сургалтад зохион байгуулагдаж байна. За тэгэхээр зэрэг ер нь бол ялхас бага насны хүүхдийн хоолтын асуудал бол маш их чухал асуудал. Ерөнхийдөө бол манай монголчуудын дотор бол бас хүүхдүүдийн зэм бага байх, тураатай байх, за мөн өсөлтийн хоцрогдолтой байх, за мөн сүүлийн үед бол мөн бас таргалалт, илүүдэлжингийн асуудал бас нэлээд одоо хурцаар тавьж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бол ерөнхийдөө бол энэ төслийн хүрээнд бол 2 жилийн хугацаанд 500 гаруй хүнийг бол сургахаар энэ дотроо бол нийт эмч эмнэлгийн ажилтны
мэрэгчлэлтний 60-аас доош хувийг нь бол сургалтанд хамруулахаар ийм зорилт төвшүүлж байгаа. За өнөөдрийн сургалтын хувьд бол зөвхөн сум орон нутгийн удирдлагуудад нөлөөллийн 2 хоногийн сургалт. Цаашдаа бол энэ эм чимлэгийн мэрэгчлэлтэнгүүд болон сайн санааны нэвтрүүлгүүдгээд бусад хүмүүст бол сургалт нь бол 5 хоногийн хугацаатай болохоор ийм сургалт байгаа. Энэхүү сургалтаар бол бага насны хүүхдүүдийн эцэг эхчүүдэд хоолыг хэрхэн яаж бэлдэж өгөх юм бэ? За тэгээ ямар төрлийн хоолыг хийж болох вэ? За тэгээ хоолыг ингээд хэдэн удаа өдөрт хэдэн удаа хоолох, ямар давтамжтай өгөх үү, тийм ээ? Тэгээд ямар хэмжээтэй нэг өгөх юм. За мөн хоолыг яаж бэлдэх үү? За эрүүл ахуйн хувьд бол хоолоо яаж зөв өгөх үү гэд энэ арга агчлалыг бол ард иргэдтэй саас сургах ийм зорилгоор эм чимлэгийн ажилтнуудад бол бас энэ сургалт орно. За энэ нь бол 5 хоногийн хугацаатаагаар одоо эх 7 хоногт бол сумдын эрүүл мэндийн төвийн арганараас хэсвэлээд ингээд суухаар юм байж байгаа. Тэгээд энэ хүрээндээ бол манай Баянгар аймгаас 5 одоо үндэсний сургагч багш бэлтгэгдсэн. Энэ сургалтуудаар дээрээс нэмээд улсын хэмжээнд үндэсний сургагч багшаар бэлтгэгдсэн хүмүүс бас ирээд цуг одоо ингээд орох байгамаа. Энэгээр бол одоо Баянгар аймгийн хүүхдүүдийн дунд өсөлтийн гоцрогдол тэгээд мөн тураал за мөн илүүдэл жингээтэй хүүхдүүдийг одоо эмчилж ирүүлжүүлэх асуудал тэр асуудлууд бол ахис дэвшил гарах байхаа гэж найдаж байгаа. Мөн хүүхдээ зөв тээвэрч хөхийг зөв өмхүүлэх, хүүхэд цаазныг гэлтгэх шинжийн талаар сургалтанд оролцож буй хүмүүсээс дадлага ажил хийлгэж дүр тоглууллаа. Тус сургалтыг нэгдсэн үндэсний байгууллага хүүхдийн сангийн төслөөр 2 жилийн хугацаатаагаар хэрэгжүүлж байна. Сургалтанд аймаг сумдын засаг дарга нар, нийгмийн бодлогын мэрэгчлэтнүүд, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нар гэсэн нийт 50 гаруй хүмүүс хамрагдлаа. За энэ өнөөдөр олон нийт төвшөлсөн бага насны хүүхдийн хооллолтын талаарх сургалтанд сумуудын засаг дарга нар нийгмийн хөдөлгөөн ажилчдтайгаа хамрагдж байна. Энэ сургалт бол одоо их цаг үе болсон ийм сургалт байна гэж үзэж байгаа. Ер нь бол сумын хэмжээнд бага насны хүүхдүүд эхийн сүгээр хооллох ач холбогдлын талаар энэхүү сургалтын дээр бол ярьж байна. Энийг бол сум орон нутагтаа бүх ээжүүдийг хүүхдийг эхийн сүгээр хооллдог болгох энэ тал дээр бол онцгой анхаарч ажиллах зайлшгүй шаардлагатай. Ер нь бол сумд одоо өгжээр хооллдог мөн соосог хөлдөг ийм үзэгдлүүд бол мэрсэр байдаг. Энэ зүйлийг бол одоо эхний ээлжинд байхгүй болгох 6 сар хүртэл нь бол заавал эхийн сүгээр хооллох энэ асуудлыг бол одоо бүхэл төвшөнд ярьж байгаа нэг зүйтэй зүйл юм аа. Нэг нь болохоор хүүхдийн талгаа эхийн гарын шуун дээр байх хэрэгтэй. Эхийн гарын шуун дээр байх хэрэгтэй. Хоёр нь болохоор хүүхдийн гарыг эхийн суган доогуур оруулж өсөхийн арга байлгуулсан байх хэрэгтэй. Гуравт нь болохоор эхийн гарын арга хүүхдийн бөксөнд байрлсан байх хэрэгтэй. Өрөөний дагуу хүүхдийн гидс эхийн гидстэй наалцсан байх хэрэгтэй дөрөвт нь. За өнөөдөр Баянгар аймагт Нүүбийн хүүхдийн сангийн санхүүжилтээр сумын засаг даргын орлогч нийгмийн ажилтнуудын ажилтнуудыг оролцуулсан одоо олон нийтэд зөвшөөрсөн нялхас бага насны хүүхдийн одоо хооллолтын талаар одоо энэ сургалтын үйл ажиллагаа болж байна. За энэ сургалтын үйл ажиллагааны ач холбогдол бол бас сумын эрүүл мэндийн байгууллагатай яаж сумын удирдлагууд, сумын нийгмийн ажилтнууд хамтарч ажиллах уу, сумын одоо эрүүл мэндийн байгууллагын ажлыг яаж дэмжих үү? Ер нь одоо бидний хооч ирээдүйд болсон одоо хүүхэд багчуудыг одоо нялхас бага наснаас нь одоо яаж эрүүл зөв хооллох уу гэдэг талын одоо ийм мэдээлэл өгсөн зөв сургалт болж байгаамаа. Нутгийн удирдлагын шинэ тогтолцоог хөгжүүлж бэхжүүлэхэд бүх цаг хугацаанд сэтгэл зүрхийн үеийн үед зориулан ажиллаж ирсэн хүнд төлөөлөлтөд хүндэтгэлийн суудал суулгаснаар Монгол улсын түүхэнд хамгийн залуу иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар сонгогдоод буй Цагааны Утган баяр эрхэм төлөөлөгчдөө чин сэтгэлийн мэдлэгээ дэвшүүлж аймгийн нутгийн өөрөө удирдах байгууллагын 25 жилийн хүндэтгэлийн хурал эхэлсэн юм. Эрхэм нөхдөө энэ сонгуулийн бүрийн эрхийн хугацаанд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээж болон ээж суралдааныг 6 удаа хуралдуулж 31 тогтоол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч 23 удаа хуралдаж 208 тогтоолыг тус гарган хэрэгжүүлж хяналт тавин ажиллаж байна. Монгол Улсын их хурлын хамгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр бүх шатны хурлын байгууллагын төлөөлөгчд, тэргүүлэгч, удирдах ажилтнуудыг сургалтанд хамрууллаа. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд орон нутгад ажиллах
гишүүд дэмжигчтэйгээ уулзахад дэмжлэг үзүүлэх зорилгоор сая төгрөг тэргүүлэгчтэй орчин үеийн өндөр хурдны 11 иж бүрэн компьютеруудыг авч өгч ажиллах нөхцөлийг сайжруулсан байна. Мөн хуулийн байгууллагын 600 гаруй албан хаагчид санхүүгийн салбарт ажиллаж байгаа 400 гаруй албан хаагчид орон нутгийн өмчт Кондио компани дэмжлэгтэйгээр 45 иргэндээ гэр олох ажлыг зохион байгууллаа. Мөн Баянгар аймаг сонгогдсон улсын хурлын гишүүн Элдв очир Зандан шатар биелэгт гишүүдтэйгээ хамтарч аймгийн иргэдийн хурал аймгийн цэцэргийн санаачлагаар орон нутгийн өмчт Кондио компани дэмжлэгтэйгээр 120 сая төгрөгийг босгож 72 оюутандаа 100% болон 50% тэтгэлгийг сургалтын төлбөрийг хамруулсан анхны аймаг боллоо. Аймгийн нэгдсэн эмнэлэг дурангийн мэс заслын дэвшилтэт технологиг нэвтрүүлэх бэлтгэл ажлын хүрээнд 2 их эмчийг бүгд найрамдах Солонгос улсын Ансан хотын Данван эмнэлэгт мэргэжил дэвшлүүлж мөн Данван эмнэлэгтэй хамтарч 480 гаруй иргэдийг үзлэг онцлогоонд хамруулж зүрхний гажигтай 10 яраа хүүхдийг үн төлөвгүй хагалгаанд орууллаа. Тус хурлаар Баянгар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд тасралтгүй 5 удаа төлөөлөгчөөр сонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга тэргүүлэгч нарийн бичгийн даргын албыг тус бүр хашиж байсан аймгийн засаг дарга Гончиг Доржийн Батчаргал нутгийн захиргааны байгууллагын түүхэн хөгжил чаашдын зорилтын талаар илтгэл тавилаа. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Отгонбаяр нутгийн өөрөө удирдах байгууллага түүхэн хөгжил илтгэлийг тавьж нутгийн өөрөө удирдах байгууллага түүхэн хөгжил 25 баримтат коног үзүүллээ. Мөн энэ үеэр нутгийн өөрөө удирдах байгууллагт үе үедээ олон жил үр бүтээлтэй ажилласан одоо ажиллаж буй хүмүүсийг шагнаж урамшууллаа. Сайн байна уу? За би Даштын дүүн баярсанаа. Ууцгаан сумын Ахмад багш. Боловсролын салбарт би 30 орчим жил ажилласан. 30 орчим жил ажиллахдаа 14 жил сургуулийн захирал 7 жил хүмүүжлийн эрхлэгч биологийн ажлуудыг хийсэн. Буян тэртэн сургуулийнхаа ажилсаг сайхан багш сургууль хүмүүжүүлэгчид ажиллаж шавнартайгаа хамтарч 28 жил ажилласан. За өнөөдөр бас таны нэг ажил хөдөлмөрийг үнэлээд төрийн дэш хийх За сэтгэл үнэхээр өндөр байна. Монгол улсад за тэр дундаа Баянгар аймагт нутгийн өөрөө удирдлагын байгуулагдсны 25 жилийн ойн баярын сайхан өдөр төрийн дээд шагнал Алтан гац судангоор шагнагдсандаа туйлын баяртай байна. Миний буй Бууцхан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөр бас 3 удаа сонгогдож байсан. За 2 удаад нь тэргүүлэгчдийн нарийн бичгийн дарга хийжсэн. За мөн орон нутгийнхаа удирдлагаар бас сургуулийн захирлаар ажиллаж исэн. Энэ одоо бас тохиол өнөөдрийн баярт өдөр тохиож байгаад бас баяртай байна. Би Бацаагийн Ядмаа гэж хүн байна. Би улсад 45 жил ажилласан. За энэний одоо 23 жилийн эрүүл мэндийн салбарт ажилласан байна. Сүүлийн одоо 15 жил нь шаргалжууд аршаан суулийн даргаар ажиллаж байгаад 2010 онд өндөр насныгаа дэвтгүрд гарсан. Тийм би баяртай байна. Өөрөөр хэлэх юм бол одоо намайг улсад 45 жил ажилласны одоо хөдөлмөрийг төр засаг аймаг орны удирдлагууд үнэлж одоо төрийн дээд шагнал хөдөлмөрийн гавьяаны улаан төг одонгор шагналсан явдал одоо маш их баяртай байна. Ялангуяа энэ шагналыг авахд бол манай шаргалжууд аршаан суулд хамт ажиллаж байсан одоо үе үеийн одоо ажилчид аймгийн нэгдсэн эмнэлэгт ажиллаж хамт ажиллаж байсан ажилчид за мөн одоо Завхай аймгийн үйлдвэрсэн зөвлөл болон Отгон тэнгэрийн аршаан сувд ажиллаж байсан нийт ажилчдын одоо хамтын хүч хармаалтаар одоо би өнөөдөр ингэж төрийн одон дээд шагналд одоо шагналаар шагнагдсан одоо маш их баяртай байна. Өнөөдөр Монгол иргэдийн дээд шагнал гар шагнагдж байгаадаа туйлын их баяртай байна. Монгол улсын боловсролын байгууллагад 35 жилийн турш үе үеийн хамтран ажиллаж байсан хамт олон үе үеийн олон 10 мянган шавнарын ач тушаа гэж би ойлгож байна. За ингээд аав ээжтэй баярлж байна. Хань үр хүүхэд ахан дүүстэй баярлж байна. Энэ нутгийн өөрөө удирдлагын 25 жилийн энэ ойг тохиолдуулаад ажлын газрын хамт олон
үе үеийн олон гарсан шавнаар намайг таньдаг мэддэг бүх хүмүүстэй аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За би 1961 оноос хойш улсад биеийн хүчээ өндүүлсэн. За тэгээд энэ хугацаанд 4-5 жилийн гавьшгаач Монголын үйлдвэрчний 12 дугаар хэргийн төлөөлөх зэрэг ажиллаж явж байсан. Миний ажлын баталгаа одоо ингэр дээр минь байна да. За би төрийн дэжигнээс алтан гол содонгоор шагнууллаа. Төрдөө их баярлалаа. Төрүүлсэн ээж аавдаа баярлалаа. Төмөө олон та бүгдээ их баярлалаа.